одоо цаашдаа дараагийн зуунуудад бол Монголын дуурийн урлаг, дуулаачийн урлаг дэлхий дахинд одоо ингээд суураатад эхлэх юм бол энэ ямар дэг сургууль вэ гэхээр онгорын хайд үндийг сургуулаа гэж ярих юм байна л да. Ийм төвшөнд хүрсэн байна. Биднэрийн одоо энэ тавьж байгаа энэ дэг сургууль бол дэлхийд хизээгээр ингээд бид нар гараад олон улсын уралдаанд ороод ирж байгаа ч гэсэн энэ ямар дэг сургууль вэ гэдгийг тэд нар ингээд олж тогтооход бас тэднэрт энэ онцгой мэт байгаад байгаа юм байна. Тэгэхээр яг энэ онцгой байгаа энэ дэг сургууль нь бол манай Монголын дуурийн дуулаачийн дэг сургууль юм байна. Энэ манай багш нарын сургалтанд бол өөрийн гэсэн дэг сургалтаа болсон байна. Харин тэр дэг сургалт яг нууц нь юу юм бэ? Тэр уртын дуу дуулж, тийм уртын дуугаар одоо тэр хүмүүжиж сонсож ирсэн энэ ард түмний одоо энэ сэтгэлгээнд нүчэр байна уу? ертөнцийн үзэх үзэлд нүчэр байна уу? Өнөөдөр одоо сая би дурдсан хүнд одоо гавьяат багш, өрөө багш гэдэг юм уу, тийм ээ? Одоо багштайгаа зэрэгцээ зааж байгаа юм. Энийний шавьгагтл одоо амар төвшин, дэлхийн төвшөнд дуулж шүү дээ. Эн чинь юу гэхээр одоо хайд багшийн л одоо залгаал юм яваад байгаа юм. Яагдгүй бид нэр хайд багшаас сурсан юм аа л одоо эднэрт яаж штэ. Дээр нь тэгээд бид нар ч бас дуурийн чатарт болцсон. Байна штэ энэ чинь. Өнгөрсөн одоо ирээдүйн хэмээх 3 хэмжээс тунд хөврөх цаг хугацааны аялал. Энэхүү аялалд гарсан хүмүүс өөр өөрийн орон зайд өөр өөрийн түүхийг бүтээдэг. Цаг хугацааны тэрхүү орон зайд мөн чанараа хадгалж, авьяас хэмээх дээдийн өгөгдлөө онгодоор хөглөж, тэмүүлэл дүүрэн бадраасан эрхэм хүмүүсийн дамжуулах үг. Өөрт нь мэдэгдэхгүй талсчин бүрдсэн оюуны үнэт эрдэнийн баялагийг дамжуулан үлдээж буй нь энэ. Монгол улсын маань нийслэлийн зүрхэн тушаар энэ үзэсгэлэнтэй энэ сайхан ягаан байшингийн дэрэгдүүр өнгөрөх болон дотор нь орох тоолондоо баясч баярлаж явдаг энд үе үеийн дуучид дэлхийн олон сайхан дуурийг тоглож явсан 55 жил хөгжсөн энэ дуурийн урлагт энэ дуурийн сургуулийг дэгийг бий болгосон багшийн маань үйл ажилд үрдөнгөө өгч одоо Италийн аренад тэр алдартай задгаа театрт манай амар төвшин манай одоо Монголын сургуулийг төгссөн дуучин маань дэлхийн олон шилдэг дуучтай дуулж байгаа нь үнэхээр одоо хайдаг багшаа маань үүсгэн байгуулсан энэ дуурийн дэг жаяг энэ дуурийн театрын үүсэл хөгжил бол үнэхээр үнтэй одоо үрдөнгөө өгсөн байна гэж хэлэхэд их таатай байна. Үнэхээр бид үе үеийн дуучтай үүгээрээ бахархаж явдаг. За ингээд миний театр бидний театр гайхалтай энэ сүмд орж ирэхээр өөрөө ирэхгүй одоо нөгөө сэтгэл хөдлөл самсаа шархирна гэдэг чинь миний хувьд л энд бол гайхамшигтай орн зай ялангуяа энэ хүмүүсийн зургийг харахаар одоо энэ Монгол дуурийн урлаг гэж одоо 55 жил хөгжсөн гэхэд энэ хүмүүс маш хүнтэй хов нэврийг оруулж тэ ард түмэндээ дуур гэдэг балет гэдэг ямар гоё тансаг дэлхийн одоо урлагийг таниулах гэж олон жил хөдөлмөрсөн дандаа алдар гавьяатай гавьяат ардын жижигчин хөдөлмөрийн бааtruуд ийм одоо зураач нар балет мастерууд найруулагч нар гослол дуучид ийм хүмүүсийн удирдлагууд байна манай алдарт пүрүүд орж байгаа лувсан шаргаа балетийг үндэслэгч амин давхгүй тэгэл одоо манай багш маань энэ л та тэгэхээр за байз энд штэ сургууль хийж ах шиг байна хэдүүлээ чимээг өхөн шиг орё. Ясно,
шол разлуке. Долгий день где-то. Долгий день прошел разлуке. Ерн бол 1950 хэдэн оноос эхлээд Монгол улсад бол дэлхийн урлагийг оруулж ирж үүсгэ хөгжүүлэх нь зөв юм а гэсэн тухайн үеийн төр засгийн шийдвэрээр гадаадад боловсон хүчнүүдэд бэлтгэж эхэлсэн. Одоо мэрэгжлийн дуучин, мэрэгжлийн хөгжимчин, өдөр даач хөгжмийн зохиолч эдгээр дотроо хамгийн том төлөөлөл болох нэгэн төлөөлөл нь бол дуулаачийн урлагийн анхдагч одоо мэрэгжлийн дуучны. Энэ бол манай Монгол улсын хөдөлмөрийн баатар ардын жүжигчин Хайд багш. Энэ хүн 1957-8 онд энэ мэрэгжлийг эзэмшихээр одоогийн Оросын холбооны улс тэр үеийн зөвлөлт толгойд тулсад суралцахаар очив. Эх орон Алтай нутгийн чинь чолоо. Тэгээд энэ хүмүүс суралцаж ирээд 1963 оны 5 сарын 12-нд Монгол улсад дуурийн театр үүсгэн байгуулагдаж нээлттэй хийсэн. Энд анхны мэрэгжлийн дуучин. Нээлттэй хийхэд дуурийн театр Алдарт Петр Ильич Чайковскийн Евгений Онегин дуурайд нээсэн. Энд Ленскийн дүр дуулж ингэж Монголд энэ дуурийн урлаг үүсэж хөгжсөн. Энийн нэгэн том төлөөлөл нь сая хэлдэг миний Хайд багш. Түүнээс хойш олон 10 дуурийн гол дүрүүдэд дуулсан. Одоо анхдагчаас нь ярих гэхдээ одоо Алдарт Пучинигийн нөгөө Алдартай Чоча сандуур шүү дээ. Тэрэнд тэр Пинкертонка гол дүрд. За тэгэл одоо тэр Лусын дагн гээл байна. Хойноос нь одоо энэ гадаадын буюу дотоодын олон 14 дуулсан хүн л дээ. Тэгэд эндээс эхлээд нэгдүгээрт Орос сурсанараа. Хоёрдугаар тэр гадаадын дуурийг оруулж ирж дуулсанараа. 3 дугаарт энэ дуурийн театрын тайзна тавигдчих байгаа тэр дэлхийн сонгодгуудыг маш чадварлаг дуулснараа энэ хүн ард түмэнд төр түмэнд үзэгчдэд Орос хайд уу гэж нэрлэгдэх болсон. Орос хайд уу гэж. Тухайн үед бол бид нар одоо гадаадын хүн байвал Орос л гэж зөөрилдэг үе шүү дээ тэр үе чинь. Тийм учраас энэ хүн Орос хайд уу гэж хэлэгдэтлээ нэр автлаа л ийм чадварлаг мэрэгжлийн дуучин жүжигчин хүн. Хайд багш бол. Театр дээр чинь ямар нэгэн уран бүтээлчд тулгуурлаж тавьдаг ш. Тэгэхээр чинь та байгаа учраас дандаа театрын гол дүртэй, дандаа театр чадaltaй, театр хоолойтой хүн дуулах тийм оролттой, тийм дүрүүдийг тавьжсэн байхгүй. Жишээ нь Октябрын Масальский вещ гэмийн тэр чинь Романтический жанрын оролт ш. Тэгэхдээ тий би жишээ нь тэрэн тагсан байхгүй. Ер нь тэгж ярьдаг ш. Театр чинь уран бүтээлээ дандаа нөгөөд ямар хоолойтой дуучин одоо их чадaltaй дуучин гол эзэлж байгаа. Яг тэрэн дээр тулгуур. Тэгэхээр чинь мэдээж одоо хөхөө намжил байна. Хөхөө намжилын чи ерөөсөн мөрлөрж байгаа надад зориулж бичсэн. Зориулж бичсэн. Аа тэгж л таарлаа. Тэгэхээр ганц ам гэдэг тууг надад зориулж бичсэн. Оо зөө зөө. Үнэн дүрс та ямар дүр дээ? Үнэн дүр бол чинь хоёр оролт байгаа юм би. Балдан гэдэг нэг оролт. А тэгтээ үнэнгийн бол яг
хончлогоо балдангийн л яах юм л та би. Наа зөв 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 зөв. Шивэн хайхтын аналт араас хоёр мөн ч гоё шүү тийм ээ. Шивэн хайхтын бол би хоёр ороол. Аа зөв зөв. Аналт аавн тийм ээ. Тэгээ хүнд төмөр. Тэгээ аналт хоёр өвгөн л одоо араш араштай тийм ээ. Аналт хоёр тийм. Тий. Та хоёрын тэр нөгөөд хоршил бол бас халдартай шүү дээ. Ээ дарих мен. Тэр ээ дарих мен гэдэг чинь одоо миний нөмөө арашигаан найзыгаан бод учхад тэгээ тэн дээр дуулдаг айхтар хүнд арин шүү дээ. Аа зөв зөв зөв. Ловсон шарав шивэ хягт дүрийн онолт арааш нарын дуу ардын жүжигчин хайдав жаргал сайхан. Хот хотгаала хочнаат сайну амандан курчби ачлагала бирле тур цагийн самууны хар хэлэстэл хар хөрсөн хүгэнгэлтэн төрхөн бодож ирлэ сэн сэн байно сэн санаат нөхөр минь сонсож туудаж аммар сонин сайхан Обена А дарих мене гамин цэргийн хосов гадны хулгай халдаж харуул манагийн хоньод хамаг төвсгийн арчгийн эрсдэн цэргүүд энд тэндгүй бүлдэж айлан пик төвөж айлг цочод явангын түмман орнос түмэн самун татгаж Цэр цэвсэг ачсан зэрлэг явах болж Алив гэрлээ явж үз Айл хонарт дуулах Араш мен түргэл Ачаа бараган янзлая Хи анхан анг Арио Зеленскийг Цэдэн болгоо хаан өмөний улс төрийн давчаанд ирээд дуулж байсан чинь Зүр итлээс нэг хүн Хөөч дуучи юм бол уртын төвд болоод өгөөч гэсэн ш Зөндөө тийм юм дарилж байсан Асвалчтай дээ. Асвалчтай дөрчсэн чинь. Тэгтээ та уртын дуу дуулд юм уу? Уртын дуу мэднэ үстэй та. Оо би чинь Эрдэнэсээг эрвэр харцхтайгаа мууштайгаа очиод нутгтан дуулгач. Гэхдээ энэгээрээ дуулж байхгүй яасан юм бэ гэдэг юм. Тэгээ штэ өөрхөө дуу хоорын өлгий дунд байх чи аргагүй шүү дээ. Сайхан урт дуулж байгаа тийм ээ. Миний шавхуу нар банцад. Тэгээд ингээд манайхын чинь одоо ерөөсөө тэр юугаар ер нь их л олон хүнтэй байдгийн шүү дээ манай нутаг. Одоо олон улсын энэ тэмцээнд Монгол дуучид, Монголд сургууль төгссөн дуучид дэлхийн тайзан дээр одоо маш их амжилттай яваа шүү. Биднээс юм бэр мөрөөдөж байгаагүй тийм одоо шагналыг авцгаасан шүү дээ манай залуучууд. Тэгэхээр зэрэг энэ Монгол дэг сургуулийн их үүсвэр хаанаас үүссэн бэ гэхээр зэрэг энд нэг өрөө байгаа чухал. Магадгүй хинч таахгүй байж магадгүй. Тэр өрөөнд энэ Монголын дэг сургуулийн анхны студ 1964 оноос 68 онд студ энд хичээлдэж байсан. Тэр өрөөрөө одоо хэдэл очицгаая. Би энэ өрөөг би ч мэддэг байсан. Тэгээ сайн мэдээд мөр гайхаад сонь санагдсан байхгүй юу? Энэ бол манай ахмадууд л мэдэх ах. Тэрнээс бол хүмүүс би их мэдхгүй. Яагаад гэвэл тэр гоё өрөө энэ байна аа, энэ байна. Одоо жижиг манай театр жижиг хүнд суудаг. Энэ өрөөнд анхны одоо дөрийн дуулагчдын анхны студ Эн нэрэнд хичээлж исэн байна. Найдвал багш бас ассистент багшаар ажиллаж исэн. Тэгээд намайг даагуул чаатар тавьж сонсгосон. Лусын дагна гэж Даргамисгийн хөгжим, Орсын хөгжмийн зохиолт Даргамисгийн хөгжим, Лусын дагна гэдэг дуурт одоо мец сопрано одоо бүдүүн хоолойны тийм оройл дуулах хүн хэрэгтэй гинэ гэдэг.
Тэгээ би одоо очсон ч нөө тэр бүрүүд орж байгаа хайдаг багш одоо тэгээд л тэр үеийн цаг цурнгаан тэргээл одоо томчууд бүгдээрээ л одоо суугаа сонссон. Тэгэл одоо ёстой юу гэчиг дуулж үзүүлснээ сайн мэдэхгүй. Тэгэл юу гэсэн энийг авч сургая гэд. Тэгээ одоо тэр лусын дагийн дуурын вангийн хатан өөрөөр хэлбэл хайдаг багшийн банд багш хоёр тоглоддаг байсан. Тэр хоёрын одоо авгаа нь болж вангийн хатанд дуулсан. Тэгсэн чинь тэр үед студ нэгдсэн 64 онд студ нэгдсэн байсан. Тэгээ хайд багш намайг чи ер нь студд орвол яасын гэдэг. Тэг би 2 дугаар курст орсон. 12-аа дуучин болсон. Ерөөсө дуучин болоогүй хөөхд байхгүй. Тийм хүрвээгээд хөрхэн цаамар байлаа. Гэцэлгээд мундаг бас бүх зэргийн чуулгад байлаа. Тийм ээ. Тэгээд дарь зүгээд мундаг юуны ховдын сайхан дуучин байлаа. Тэгэл одоо энэ баатаж юуро насан боён нөгөө схватар тоглодог дашна минжил энэ төргээд одоо бүгдээрээ байлаа шүү дээ. Тэгээд тэр үед одоо багшны яаж тэгээд сансан 64 он гэдэг ч одоо юу вэ? Багшин одоо 30 хэд настай вэ сүү юм уу? Тэгээд тэр үед л ингээд санаачлал ер нь Чайковскийн концерт анк онцгом логотой төгсч хүрсэн хүний нэг л дээ. Тэгэл тэр үе чинь Лодо дамб цайд байла. Тэгэл Лодо дамб гоо тушаалтай. Тэм сургуула анх нэгдэжсэн. Анхны гээд нэгдэжсэн. Тэр дууртай болох юмсан. Дэлхийн одоо улсуудтай энэ зэрэгсэх юмсан. Гэсэн одоо тэр санаа гараад би өөрийнхөө одоо талаас би юу хийж чадах вэ гэдгийг хамгийн түрүүнд бодсон учраас би тэнд байхдаа ч сургуультай байхдаа ч бодж байсан. Сургуулийн төгсөөд бүрч их боддог болсон тэр бол миний мөрөөдөл болсон. Энэ мөрөөдөл бол одоо миний хизээ нь биелүүлэхгүй өгч болохгүй банкны мөрөөдлөө л гэж ингээд одоо хүртэл амьд мэнд тэрнийхэн төлөө зүтгэж яваа. Байх чинь бид нарт яг дуурийн чатад дотор байгаа болохоор бид нарт бас их хэрэгтэй байдаг гэсэн чинь шин жүжиг мүжиг яхаар бидний чинь бас нийтийн олны хэсэгт гаргачихна. За тэгээ шин дуур муурын сургууль хийчих чинь бид нар тэр дотор байгаа болохоор харж хандаад бас хүнийг дуурайж харах одоо бүх юм байлаа шүү дээ тий. Тиймэрхүү байдлаар бид нэр 12-аа төгссөн. Атстаа гэж боддгоо шүү дээ. Оюутан хүн чинь багш дээр сурлаа. Эргээд багштайгаа партнер болно гэдэг бол хамгийн их аз жавшаан байхгүй юу? Тэгээ би тэр нэг айгүй аз жавшаан гэж боддгийн. Тэгэл урсаалк дээр би бас багштайгаа тоглосон шүү дээ. Урсаалк дээр нөгөө нэг юм Днеприйн эрг рүү унаад өгчих юм л да. Тэгсэн чинь багш ээ батар үгүй чи чи наа тайцсан орчихлоо. Тэр юу нэг ямар техник واخгүй пап гэж тийш олчдаг واخгүй юу. Тэгсэн чин багш өөрөө надад зааж гэр ингээд гээд үлмийн дээрээ буу. Үлмийн дээр нэг орш шахаа гэдэг нэг юм юугаа орооцсон юм та. Үлмийн дээр ингээд тэгэл багш уусан чи өвс шиг бууж гэр. Би чин тэр нэг ард байдаг пац тавх мац тавх доригтл пад хийч тэр усруу орж. Гүй тэгээ багштайгаа ингээд зэрэг хэцээд дуулах ямар ёртаг гэж бодно. Ингээл айгуу сайхан тий. Тэг айгуу хэцүү. Тэгтээ айгуу сайхан ингээл эндээс бариад жоохон оршаа, жоохон хойшоо гэл ингээл гар нь ингээл үргэлж ажиллаад шин. Ингээл партнер дуулахад чинь. Верди, Турбадур дүүрийн Делуи, Леонара нарын хуршилт. Төрийн шагналт ардын жүжигчин урд насан ган төмөр. Oh,
нэг жил болсны дараа 74 онд имдэг. Одоо манай хүүхдүүдийг, оюутнуудыг багшийн дээдийн одоо дэргэд авсан. Ерөнхийдөө нь болохоор дээд боловсралтай, мэрэгжил болоод мэрэгшүүлэх хичээлүүд нь болохоор дунд үчилшин хэмжээний одоо боловсралтай болж гарддаг боллоо. Тэгэд байжсэн ч 1979 оны 1 сарын 1-нд 29-р тогтоолчлуу засгийн газрын тогтоолоор бидний багшийн дэд бүрэн мөсөн одоо ингээ бүх одоо тэр найрал дунд зааж исэн бүх одоо орон тооны одоо тэгээд цагийн багш нар бүгдээр ингээ шилжүүлсэн юм аа. Дуулах чадвар гэдэг чинь маш өндөр шүү дээ. Зүгээр нэг сайхан зүгээр нэг дуулаад байхгүй, зүгээр нэг одоо дуурайад байхгүй тий. Хайдар багш ерөөс гол юу тэгдэг шүү дээ. Гол нэг тийм зарчим байдаг. Бити зүгээр дуура, дуул. Дуулна гэдэг чинь бол цаана бүх юм орж байгаа. Нотны хэмжээ орно, тэр юуны дууны утга агуулга орно. Тэгэл дээшээ доошоо яаж явах уу, хаана барих уу, хаана легат хийх үү, тэр бүгдийг бол маш нарийн одоо тийм мэрэгжлийн өндөр түвшинд заадаг байна. Манай багшийн бас нэг онцолог нь дуурийн дуучдаг юу уа уа гэдээ дуулдаг юу чи хэлж байгаа нь мэддэггүй. Багш тийм биш. Хачаатлы русские войны гэж ингэ бүр яг үг үгээр нь хэлнэ. Манай багш. Монгол үг гэсэн сайхан. Тийм. Монгол үг их ч гэсэн ээ дарих мийн гэж дуулж байгаа юм тэр бүр янзтай янзтай. Хүүхдүүдийг чинь илбтэй юм шиг юу вэ тэр ярьдаг байх. Илбтэй юм шиг дуурах чинь. Тэр дэйшээ нарийнхан дуурад байгаа, тэр доошо бүдүүн дуурад байгаа тэр чинь бүгд одоо бидний хийж байгаа ажил шүү дээ. Ингийн ус мэдхгүй болохоос мэдхгүй байх ёстой л доо. Тэгээ тэрний ч юм уу сайхан гаргана тийм ээ. Бүр ил дээд өнгийг би ажилтгий болов уу? Дээд өнгийг бүр яхараа тэгж чаддаг вэ наа. Тэгээд тийм сүүлийн үед багш маань одоо бас тийм онол төгшөлсөн шүү дээ. Монгол дуурийн дуучин гэдгээ монголоор нь бэлдээ та нар. Одоо бид нарын нэг үеийн дэлхийн урсгалыг дагаад Европ маягийн эм школ орж ирсэн бол одоо монгол дуучин бэлдээ гэд. Тэгээд нөгөө уртын дуучин ингэж хааж ээж дуурдаг бол дуур чи нойжээ дуурна штэ. Тэгээд тэр нээлттэй багсах өөрийнх нь хоолойн дээр өөр өөр нь монгол дуучныг тавь. Тэгвэл хилдэг болно. Тэгвэл дулдаг болно. Гэт эхэлж байгаа хүндээ тэгээ эхэлсэн хэдэн ч явж байна да. Каноа, миний наран, ардын жүжигчин Хайдав, улсын гавья жүжигчин Инх тавин, гоцлол дуучин Далан тавь. Te sole, aria serena dopo una tempesta. Quell'aria perscia pare già una testa, che bella cosa hai urna. Oh!
Энэ сургалтын дотроос нь одоо Монгол улсын төрийн шагналтай ардын жүжигч одоо урт насангуйч гэдэг юм уу? Монгол улсын гавьяач жүжигч баадаж уугач гэдэг юм уу? Монгол улсын одоо өнөөдрийн гавьяат багш ёроч гэдэг юм одоо алдарт цолтой төлөвлөлүүдийн хэлхэд энэ хүмүүс төрөн гарсан. Ингээд эндээс их усүрэн авсан өнөөдрийн Монголын дуурийн дуучид, мэрэгжлийн дуучдыг бэлтгэдэг их суур бол эндээс эхэлсэн. Тийм учраас тэр үед бэлдэж эхлээд анхдагчийн тавиад өнөөдрийг хүртэл энэ сургалтанд тэр одоо өрний гэдэг юм уу дэлхийн урлагийг Монголын хөрсөнд суулгаад ургацыг бол ариун болгож байгаа хүний нэг бол манай Хайдар багш. Хайдар багш. Өнөөдөр бол соёл урлагийн их сургууль болтлоо. Төгсчихсэн байна. Өнөөдрийн тэнд бэлдэж байгаа Хайдар багшийн төгс гэж байгаа Хайдар багшийн шавийн төгс гэж байгаа шавийн төгс гэж байгаа хүмүүс өнөөдөр дэлхийн төвшөнд дэлхийн том уралдаануудад Монголын нэрийг дуурсгаж байна шүү дээ. Одоо амар төгсөмч гэдэг юм уу, ариун баатарч гэдэг юм уу. За наагурын гэлийнхээ уралдааны шагналтнууд бол манайд одоо зөндөө байна шүү дээ. Одоо мөнгөн цэцэгч гэдэг юм уу, хүрэл баатарч гэдэг юм уу, сайн баярч гэдэг юм уу. Гэхдээ өчнөө одоо дэлхийн том уралдаануудаас тэргүүн буюу дэд ийм шагналуудыг авч байгаа хүмүүс олон байна. Тэгэхээр энэ бол анхдагч нь Хайдар багш байхгүй юу? Соёл урлагийн сургуулийн түүх бол яг харахгүй дуулачийн одоо институттэй бас холбоотой. Манай сургуулийн үндэс суурийг бол аль одоо өмнөх зууны 50-аад оноос эхтэй гэж үздэг. Өөрөөр хэлбэл одоо манай Хайдар багшийн байгуулсан Тэрл дуулачийн институт яван ясаар өнөөдөр соёл урлагийн их сургууль, хөгжлийн урлагийн сургууль, за тэр дотроо дуулах урлаг хөтөлбөр. Тэгээд ер нь бол ихтэй сургуулиудад тавигдах гол зарчмын нэг бол тухайн сургуульд явуулж байгаа хөтөлбөр нь бол магадлан итгэмжлэгдсэн байх ёстой байдаг. Тэгээд манай энэ яг дуулах урлаг хөтөлбөр одоо тэр дотроо бол манайх чинь уртын дуу, одоо богино дуу, дуурийн дулаач, орчин цагийн дуу гэсэн юм төрлүүдтэй. Тэгээд энэ хөтөлбөр маань бас магадлан итгэмжлэгдсэн. Энэ магадлан итгэмжлэгдэж байна гэдэг бол энэ хөтөлбөр бол бүрэн утгаараа ихтэйд боловсрлын одоо энэ шалгуурыг бол хангаж байна гэсэн утгатай. Ингээд одоо бид нэр энэ одоо байгуулаад өгсөн энэ бий болгоод өгсөн энэ Монгол сайхан дуурийн дуулачийн дэг сургуулийг цааш нь улам одоо өргөжүүлэх, батжуулах хэдтэй бол бид нар одоо олон улсад болоод энэ олон сайхан том уралдаануудыг Монголд яагаад хийж болохгүй гэж. Өөрөөр хэлбэл Монголын дуучид дэлхийн олон улсын уралдаануудад оролцоод байгаа юм чинь одоо тэр дуучид одоо Монголд одоо хуран цугларч Монголын энэ сайхан мэргэжлийн одоо хөгжин зохиолчдын бүтээлүүдийг ихшиглүүлж дуулуулж одоо ингэж одоо Монгол улстай нэгэхэн томхон олон улсын уралдааныг зохион байгуулах юмсан гэсэн одоо манай сургуулийн бүх одоо багш нар, шав нар, төгсөгчд одоо манай одоо нийт уран бүтээлч манай үе үеийн одоо энэ урлагт өөрийнхөө нүр их хөдлөмрийг одоо зориулж авсан хүмүүсийн одоо итгэл хүсэл тэмүүлэл зориг гэж бол ойлгож болж байна. Ятрезят души согретой девственным любви. Шоо хайртай өгшөө хөнгөн өгшөө одоо хамаг байдаг сэтгэлийнхэн хөдөлгөөнийг үнэн зөрхнөөсөө гаргах хэрэгтэй.
Би чамд хайртай гэж ингэж Монгол хүн хэлдэг болохоос би ч юм хайртай гэж хэлэхгүй. Гот энэ болгоч бүгдээрийн хоорондоо авцалдаж байж л сая өнөн бол. За бид одоо дуулах урлагийн хөтөлбөрийг явуулдаг дуулаачийн дэг сургалтын гол лаборатори одоо яг хэсэгт хүрж ирээд байна. За энэ хэсэгт бол бид нар одоо дуулаачийн одоо урт юм богн дуурийн дуулаачийн юм да хичээлдэг танхимд одоо манай алтан үеийнхний яг энэ сургалтыг эрхэлж байгаа профессор Эрдэнэтэн багш нарын энэ өөрөө танхим хайж байгаагаар явж байна. Энэ л орчинд энэ л одоо соёл урлагийн сургалтын хүрээнд бол дэлхийн дуучдыг төрүүлэн гаргаж байгаа. Биний хажууд одоо манай Монгол Улсын гавьяат жүжигч ханд дэд профессор Даржин Бүгжийн нэрмж танхим байж байна. Тэгэхээр манай сургууль дээр бол яг энэ дуулаачийн урлаг төв нэмэр оруулсан их олон сайхан уран бүтээлч багш нар байгаа. Тэгээ энэ уран бүтээлч багш нарынхаа одоо алдрыг мөнхчлүүлэхүүднээс бид нар нэрэмж танхиуд энэ өөрөөр хэлбэл тухайн одоо танхимд хичээл хийжсэн тэр дурсамжит үеүүдийг одоо үлдээхин тулд дандаа ийм нэрэмж танхим хийсэн байгаа. Манайх бол Норбонд тухайн нэрэмж танхимтай, Хайд багш нэрэмж танхимтай, за дээрээс нь яг дуулаач урлаг дээр хэлбэл Пүрүдэрж байгаа нэрэмж танхимтай, за мөн Банд багшийн нэрэмж танхимтай гэдэг. Өөрөөр хэлбэл дуурийн урлаг, уртын дууны урлаг, одоо дуулах урлаг хөтөлбөрөөр одоо явж байгаа хөтөлбөрүүдийн тэр том маэстро, тэр том алтан үеийнхний, тэр том одоо бол мөрөөр үлдсэн усуудын нэрэмж танхимуудад манай ирээдүйн боловсон өгчин өөрсдийнхөө одоо мэдлэг боловсрал, ур авяас ухаан, бодол, мэдрэмж, сэтгэл бүх юм одоо энд оролдуулсан сурдгийн байгаамаа. За одоо бид нар Хайда багшийн яг сургалтын танхимын гадна талд ирээд байна. Тэгээ одоо энэ дотор бол яг бэлтгэл явагдаж байгаа. Өнөөдөр оройн тоглолтын бэлтгэлийг бол хийж байна. Хайд багш өөрийнхөө шавтай ажиллаж байна. Тэгээ одоо бид нар татгшаага орно. Гэхдээ зөвхөн чимээгүй. Чимээгүй агаарай. Оройн тоглолтын бэлтгэл ажил явагдаж байгаа юм байна. Хайд багш өөрийнхөө шавтайгаа алдарт линзгийн хариусаа дээр ажиллаж байгаа байдлыг бид харж байна. За одоо ингээд бид нар яг энэ дүрийг хэрхэн гаргадаг, энэ хөгжим бүтээлтийг хэрхэн ярьдаг. За энэ бүтээлийг хэрхэн яаж илэрхийлж хүний амьдралын хамгийн баяр эсгэлэнтэй би чамд хайртай гэдэг дүрийг хэрхэн энэ дуугаар, энэ дүрээр илэрхийлж байгаа. Энэ процессор, энэ торгон ахлын дээр бид нар орж ирсэн байна. За би багштайгаа 12 настайгаа танилцаж одоо 12 насндаа багштай шавь орж исэн. Тэгээд одоо тэрнээс хойш хөдөө идэг учраас ажил болгон ирж уулзаж ингээд одоо оюутан болж багшийнхаа шавь болсон. Манай багш бол ер нь зөвхөн ганцхан дуулаачийн одоо талаас нь биш хүн байх яаж одоо зөв хүн байх юм? Яаж ир хүн шиг ир хүн байх юм? Яаж монгол хүн шиг монгол хүн байх юм гэдэг тэр ухааныг илүү их бас ойлгуулдаг. Зөвхөн хичээлэр биш амьдралаараа одоо хүнд юм ойлгуулж авдаг ийм л одоо сайхан хүн байгаа юм. Орос руу явах гэж та багш руу би очиад одоо ингээд орос руу сургуульд явлаа гэт хэлэхэд багш маань надад хэлж ийсэн. Юу н амьдрал минийхөө юмыг битгий хитрүүлээрэ бүх юмыг хэмжээнд нь л барьж гараа. Ууж идэж битгий хитрүүлээрэ унтаж хөвтөж битгий хэтрүүлээрэ баярлж хэтрүүлж болохгүй ууралж хэтрүүлж болохгүй гэдг юм уу те бүх юмыг хэтрүүлнэ гэдэг нь хэлсэн тусгатай адилхан болдгийг шүү гэж хэлж ирсэн.
Тэгээ энийг бол хойно сурж байхдаа бас би баримтлжсэн энэ их үнэн үг байсан. Энэ үг нь болохоор манай багшид өөрийн сургуульд явхад нь ээж нь захиж ирсэн юм бэл. Хамгийн сэтгэлд одоо дандаа баримтлж явдаг багшаасаа өвлж үлдсэн тэр үг бол энэ үг юм байна. Алантай 2001 онд Краснодарск хотод одоо олон улсын дуурийн залуу дуучдын уралдаан болсон юм. Тэрэнд хайд багшдаар хоёулаа явсан байхгүй 75 бид гур одоо 75-аа бэлдээ тайд багшдаар. Тэгээ тэр их сайхан мөч. Тэгээд 70-аа чинь тэндээс одоо баг Монгол одоо дуучтаас анхны удаа гран при авч байгаа байхгүй юу. Тэгээд гран при аваад гараад ирэхэд бол зүгээр бөөм баяр болж ирсэн. Тэр их сайхан баяр юм бас их сайхан дурсгалтай юу гэсэн. Би бол тэрийг ерөөсөө мартдаггүй их сайхан. Тэр уралдаанд бол хаттын солонгосын орсын гэдэг ингээд можуудаас ирсэн олон дуучид их театрын гоцл дуучид бол оролцсон л да тэр их театрын гоцл дуулаач 1-р байрыг хүртсэн юм шиг да Новико 1-р байрыг хүртээд тэгээ зогсож байсан. Тэгээд Монголоос бол Монгол хүн анхудаа олон улсын тэмцээнээс очиж гран при ингэж хүртэж байгаа анхны тохиолдол шүү дээ. Тэр уралдаанаас манай Халимсүрэн багш бол шилдэг концертмистрийн шагналыг авсан шүү дээ. Тэгэхэд бол манай багш 75 настай байсаа. Тэгээд 75 настай хүн дараа нь гала концертэнд дуулаад Сергей Яковлевич Лемишвийн шаг гэдэг ингээд зарлуулаа гарч ирэхэд Орсын зэрэгтэл босож хүндэтгэж байсан юм шиг дээ манай багшиг. Хоолондоо дотроос шүү дээ. Чанар ялангуяа эрэгтэй хоолонд дотроос би бол тэгж боддیں۔ Хамгийн хэцүү, хамгийн одоо их тийм одоо ч гэсэн их эрэлт хэрэгцээтэй байдаг шүү дээ. Чанар хоол айгүй тийм хэцүү, айгүй тийм ажилгаа шаарддаг. Тэр дуучнаас тухайн дуучнаас бүр их зориг төвчээр шаарддаг. Одоо формо барихаас эхлүүлээл тий. Тэг айгүй тийм юу одоо бүхэл тийм хөдөлмөр хүч их гардаг байхгүй юу? Ер нь их нарийн ажиллагаатай. Одоо би бол өөр хоолойны дундаас тенор хоолойтой ажиллахдаг хэцүү байдаг гэж багш нар ярьдаг байхгүй юу? Одоо вокалны багш нар. Өнөөдөр дэлхийдээр нэрлэгдээд Монголд дууртай Монгол улс тийм өндөр одоо чадлтай улсууд болдог дууруудыг монголчууд дуурч байна. Өөрийнх нь дуурийн театр дуулж байна. Ямар ч гаднаас улсуудыг урьж ирээгүй өөрийнхөө хүчээр өөрийнх нь дууштай дуулж байна гэдэг энэ шиг одоо миний одоо мөр хөдөл бол биелж байна гэж хэл. Шандас түлгийн туурайгаар эсгэрэх ширхэг чулуу Хэрийн сэлхэнд ганхах тааны цагаан толгоноос нь хизээд дуулж байгаагүй хөг их шиг ундрах дэлгэр хангай нутаг. Хэрийн боршуудын жиргээ хин нэгний дуулсан уртын дууны шуурхайд өндөлцөх энэ л намхан мөр толгод энэ л хайрхны баранд өсч төрөлсөн хайдми мөрөөдөл өнөөдөр биелэн олжээ. Тэрхүү мөрөөдөл бол дуурийн урлагт Монгол хэмээн нэрлэгдэж хүлээн зөвшөөрөгдөх Дэг сургалтыг бий болгож Монгол хүний цээл хоолойгоор дэлхийн сонорт тун хөглөх байлаа. Агуугаа их мөрөөдлөө биелүүлсэн энгүү их говийн энэл хүн өнөөдөр их урлагт хайртай хим бүхний төдийгүй Монгол зан улсны бахархал болжээ. Тийм ээ. Тэр Монголын дүүрийн хан хүү. Харж байгаараа та нар бид нар өөрсдөө өөртөө хүн шиг байгаад энэ дууныхад дуулаачаахан урдгийг хөгжүүлж чадах юм бол Монголын өргөн хангай нутагч гэдэг юм уу? Мянсрангай алтан намарч гэдэг юм уу? Бат төмрийн 9 эрдний оронч гэдэг юм уу? Аав ээж хоёр одоо юу гэдэг юм? Миний юм уу? Хүний заяач гэдэг юм уу? Эднэрийг дэлхий дуулна.
яг Италийн дуу шиг дэлхийд дуу. Ягаад гэвэл энэ хийцсэн дуунууд чинь бол нөгөөх Монголд дуулдаг арган дээр Европын зарчмаар зохиоцсон дуунууд. Тийм учраас тэр Монголын тал нутаг тэгж очиж хүрч байгаа. Тийм учраас 100 жилийн дараагаар Лувсан Шаравын дуу, Гонч Сумлагийн дуу дэлхийн сонгодог дуу гэд явж ич болно. Тийм учраас одоо бид нар энэ хайд ухаан босгосон дэг сургууль дээр өөрийнхөө дэг сургуулийг маш сайн бэхжүүлэх. Аа, яагаад Италийн дэг сургууль дэлхийд хүрсэн энэ арга зарчмыг сайн нэвтрхий судлах. Аа, тэгээд зөвхөн дуулах аргыг заахаас илүүтэй энэ дуулах философийн мэдрэмжийг бүх нийтээр авмаар байна. Мэргэжилтнүүд. Аа, тэгсэн цагт бол сайн дуурч Монголд гарч болно. Аа, хэрвээ үнэхээр сайн либреттисттэй байгаад их сайн Монгол дуур гарах юм бол одоо дэлхийд бол том төдэ. За өнөөдөр соёл урлагийн их сургууль дээр BBC-ийн агентлагийн сурвалжлагч нар ажиллаж байна. Тэгэхээр энэ BBC гэдэг чинь дэлхийн томоохон мэдээллийн агентлагийнхан бол юуны учир манай сургууль дээр ирвэ гэвэл энэ соёл урлагийн их сургуулийн төгсөгч Ариун Баатар, Батчаргал, Амар Төвшинтрийн багш нартай нь уулзах гэж тийм ямар сургуулийн хүмүүс энэ том дуурийн урлагийн энэ дуулах урлагийг одоо дуулах эрдмийг эзэмссэн бэ гэдгийг бол судлан сурвалжлахад ирсэн байна. Тэгэхээр энийг бол бид нар бол их бас их том амжилттай. Энэ бол Монголын урлагийг дэлхийд сурталчлахаар бол ирсэн гэж дэлхийд мэдээлэх гэж байна гэж ингэж бол ойлгож байгаа. Тэгэхээр энэ бол өнөөдөр бол энэ бүхэн бол өнөөдрийн манай Монголын дуурийн дуучдын дэлхийд үзүүлж байгаа амжилтын их сурвалж бол ерөөсөө манай Хайдар багштай салшгүй холбоотой. Хайдар багш анхных нь дуулаачийн студийг байгуулж өөрөө анхны мэрэгжлийн дуучин болж төгсөж ирээд тэгээд энэ Монголд энэ дуурийн урлагийг өөрийн гэсэн нүүр царайтай дуурийн урлагийг одоо бий болгохын тулд насан туршдаа тэмцэж хөтлөрсөн байна. Энэ бол ямар их мэдээч хэрэг энэ дуурийн дуучдыг бэлтгэхийн зам бол дардан байгааг нь бол мэдээч. Тэгэхээр багш маань бол ямар том ажлыг санаачилж, ямар том ажлын төлөө тэмцэж хөтлөрдөж ингэж шавнарыг бий болгосон юм бэ гэдгийг бол үнэхээр бахархмаар. За өнөөдөр бол манай дуурийн дуулаачд бол олноор амжилтыг бол үзүүлж байна. Олон олон манай сургуулийн төгсөгчд амжилтыг үзүүлж байна гэдэг бол энэ Монголын дуурийн дуулаач бэлтгэж байгаа энэ одоо сургалтын арга барилд өөрийн гэсэн нууц байна. Энэ бол хэдийнэ төлөвшч гисэн өөрийн гэсэн одоо сургалтын технологитой болчихсон байна гэдгийг илтгэн харуулж байгаагийн хэрэг. Гэхдээ яг энэ нь яг ямар учиртай юм бэ гэдгийг л манай хөгжмийн онолчд судлаачид бол энэ дээр их том судалгаа тал талаас нь судалж шинжилсэн зүйлүүдийг бол жилээс жилд хийжэд ингэ судлах ёстой юм аа л гэж ингэж л бид нар ойлгож байгаа. Ер нь бол одоо жишээлх юм бол энэ Монголын одоо үндэсний урлаг уртын дуу, хөөми, энэ бүжиг, энэ монголчуудын ертөнцийг үзэх сэтгэлгээ, энэ юм бүхэн бол мэдээч хэрэг энэ манай дуурийн дуулаачийн сургалтын одоо дэг маягт бол нөлөөсөн байж бол таараа. А миний багш бол өдөр харагддаг од гэж байдгаа. Өдрийн од гэж нарны гэрэлтэй булаацалтан байж харагддаг. Тэр од бол миний багш. Монголын дуурийн хөгжлийг хайдаг багшгүйгээр төсөөлөх юм аргагүй. Хайдаг багшийг Монголын дуурийн урлаггүйгээр төсөөлөх арга байхгүй. Ийм л том төлөвлөлийн нэг. Бид нар энэ цараа, хүрээ бол үнэхээр зөвхөн Монгол биш, бид нар бол олон улсын чихийг дэлдээл гэж дэлхийн дуучны төрүүлж чадж байгаа. Энийг орвол бид нар мөнхөд бахархдгаа. Тэгээ соёл урлагийн сургууль урайндаа ч гэсэн бид сайн сайхан дагуулна гэдэг. Энэ сайн сайхан дагуулна гэдэг бол зөвхөн урлагийнхныг дагуулах гэж байгаа биш. Монголчуудыг дээрээс нь дэлхийн ертөнциг одоо энэ сайн сайханд байлдан дагуулна гэж ингэж бодож байгаа. Тэгээ ер нь бол энэ одоо манай дуурийн дуулаачийг Монгол улс бэлтгэж эхэлснээс хойш 400 орчим хүн болвол энэ дуурийн дуулаач гэсэн мэргэжлийн дипломыг бол авсан байна. Энэ то одоо 3 сая хүнтэй Монгол орны хувьд бол ихүү багу гүй юу гэдэг дээр бид нар бол марах хэрэггүй. Хамгийн гол нь тэр дуучдын дундаас өнөөдөр тэр дэлхийн хідэн одоо мянган дуурийн дуулаач дэлхийд байгаа шүү дээ. Тэгэхэд бол тэрний ихний 20 бичигдэх 20 дуучны 3 нь одоо Монголын дуучин байна л гэдэг бол энэ бол өөрөө их том зүйлийг бол хэлж байгаа. Энэ бол өөрөө манай хайдаг багшийн ихлүүлсэн ажилд бол
дэлхий дүн тавьчихна л гэсэн үг.